Сайн байцгаана уу, залуусаа, та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Монизо YouTube сувагт маань тавтай морил. Өнөөдөр би та нартай Happy Halloween! Америкт Halloween-ы баярыг хэрхэн тэмдэглэдэг талаар тэмдэглэсэн талаар видеогоо хүргэж байна. Trick or treat! За, ингээд хүүхдүүд маань гоёлынхоо хувцсыг өмсөөд, Halloween-ийнхоо хувцсыг өмсөөд айлуудаар явж чихэр цуглуулдаг байгаа. А өмнө нь Монгол байхдаа би энийг хүүхдүүд чихэр гуйж авдаг баяр гэж бодож ирсэн бол харин Америкт ирснээсээ хойш энэ бодол маань өөрчлөгдөөд хүүхдүүд маань чихэр гуйх биш, харин том хүүхдүүд, том хүмүүс хүүхдүүдийг хүндлээд гэрийнхэн гадаа суугаад чихэр тараадаг ийм уламжлалтай баяр юм байна гэдгийг Америкт ирснээсээ хойш мэдсэн байгаа. Ер нь бол Америкт Халлоуины баярыг Америк улс даяараа маш өргөн тэмдэглэдэг байгаа. Гэхдээ тэмдэглэхдээ бас ёс зүйтэй, тодорхой дүрэм журамтай тэмдэглэдэг юм байна лээ. Ингээ би та нартай хэрэглэдэг англи үгнүүдийг оруулсан байна. Халлоуины баяраар хэрэглэдэг ямар ямар англи үгнүүд байдаг вэ гэдгийг бас та бүхэн маань цээжлээд авах гэмгүй. Яагаад гэхээр хэл сурна гэдэг маань тухайн орныхоо соёлыг сурна гэж ойлгодог, тийм ээ. За, тэгээд одоо энэ бүхэлдэн ийм хаусууд байрладаг гудамжаар хүмүүс маань гудамжаа чимэглэж, бас байр, орон сууц бүх л зүйлээ ингээд Халлоуины баярын уур амьсгалаар чимэглээд хүн болгон их баясаж цэнгэж энэ оройг сайхан өнгөрүүлдэг уламжлалтай байгаа юм аа. Америкт Халлоуины баярыг ганцхан хүүхдүүд Халлоуины хувцас өмсөж тэмдэглэдэггүй, том хүмүүс мөн өөрсдийнхөө дуртай үлгэрийн баатар, киноны баатруудын хувцсыг өмсөж хүүхдүүдтэйгээ хамт баясаж цэнгэж нэг оройг зугаацаж өнгөрүүлдэг юм байлээ. Мөн одоо эргэн тойронд харж байхад маш олон масктай, Халлоуины костюмтай хүмүүсийг та бүхэн харж байгаа байх аа. Том хүмүүс, хүүхэд багачууд Халлоуины баярын хувцсаар гангарахаас гадна гэрийн тэжээмэл амьтад нохой муур хүртэл өөр өөрсдийн гэсэн хувцснуудыг өмсөж гудамжаар алхаж байдаг. Ерөнхий боловсролын сургуулиуд нь хүүхдүүдийг бас маш энгийн хувцаслахыг шаарддаг. Сонин этгээд гаж хувцас өмсөхийг ерөөсөө зөвшөөрдөггүй. Үүнийг бас аав ээжүүдээс нь шаарддаг байгаа. Тэгээд үүний дараа хүүхдүүд маань цуглуулсан чихэрнүүдээ гэртээ авчираад баяр хөөртэйгээр нэгэн оройг гэрийнхэнтэйгээ чихрээ хуваан идэж энэхүү оройг өнгөрүүлдэг хүүхэд насны сайхан дурсамжтай баяруудын нэг болбол яах аргагүй Америкт Халлоуины баяр юм байлээ. За, ингээд та нарт маань энэхүү влог маань таалагдсан бол YouTube сувагт маань subscribe хийгээрэй, мөн лайк дараарай. Дараагийн влогоороо уулзацгаая, баяртай..